Эсхий түүрхтэн үзүүлж байна. Тарган сайн уйлжиж байна уу? Сайхан, Тарган сайхан уйлж Сайхан байна уу? уйлж байна. Сонин сайхан яваа. Оо, тавлаг сайхан. Монгол эх орноо тойрол яваад шүү дээ. Эсхий туурхтан нэвтрүүлгээрээ. Үздэг үү? Таньдаг болжээ. Малгай гарчин таньдаг болсон баг гэдэг бол Тэгдэг юм аа. Малгай гарч. Аймгийн аварга малчаа. Аймгийн аварга малч. Алдар нэр нь хэн билээ таны? Амгалангийн чигч магтгүй байна. Оо, зөв. Маллаа маллаа. Маллаа маллаа тэмээ голтой маллаа л байж байна дөө. Сайхан буяныг үргэлжлүүлээ. Аа Мал мал гэдэг сайхан шүү дээ. Аа, сайхан сайхан. За, өнөөдөр Тэмээний баяр болж байгаа, тийм ээ. За, тийм байна. 6 жил удмын Тэмээний баяр болоод. Одоо нөгөө уралдаж байгаа Тэмээн рүү. Аа, уралдах гэж байгаа тэмээ ирж байна. Айл оролцож байна. За, энэ ерөнхийдөө нэг Хэд байна вэ? 7 11 тэмээ, 12 тэмээ өтсөн байна. За, тийм байна. Тэгээ ингээ зарим нь 2 3. Ноднин 10 тэмээ, 9 тэмээ явсан билүү, тийм явсан. Тэгээд энэ жил болохоор зарим нь 2 3 энэ төр болоод ирэхээр Жилээс жилд ер нь жоохон өргөжж өргөжих байх л гэж бодож байгаа. Аймагт тавд орж шүү дээ. Манай сум тийм байх. За, тэгээд ер нь бол өргөжөөсэй л гэж л боддог, дэмжиж байгаа тийм хүн тий. Энэ нүүдэл соёл маань тий. Энэ нэг ингэ дэмжиж авч явах байсан л гэж бодож явдаг л хүн. Зөв. Энэ одоо нүүдлийн соёл бол одоо бас ингээд байх юм бол энэ чинь дэлгэрээд байх юм. Тийм шүү дээ. За, хэдэн километр уралддаг юм бэ? Одоо 5 км гэж яриад байгаа, 5-6 км бол уралдах гэж байгаа шиг байна одоо. Өмнө нь их уралдаж барьж байгаагүй болохоор. Аа. Насны тоо яадгийг хүүхэд одоо морийг бол одоо нас хязгаар байхгүй шүү дээ. Морь бол ерөөсөө юу. Одоо том хүн байлаа гэж тэмээд жоо ачаа мачаа болох тал байх. За, яг арай нэг хөнгөрүүлэл уралдах байх тэрнээс. Аа, зөв. Болохоо байхад өөрөө суучихсан ч болох юм байна. За, сайн байцгаана уу? Сайхан сайхан үлж. За, сайхан сайн явцгааж байна уу? Мөнх хоёрын гөгт юм байна. Однон айрагдсан тийм ээ. Аль? Энэ гөгт юм ээ. Аа. Энэ одоо хөх гэж ярих уу? Тийм, хөх тийм ээ. Энийг бол би одоо мориор А, энэ цагаан тийм ээ. Хул мол хонгор гэж явж байгаа. Тэмээг одоо зүс нь бол өөр өөр. Тий. Тий, өөр өөр бүгд өөр л дөө. Аа, энэ болохоор ямар зүсний тэмээ? Цагаан тийм ээ наадах чинь. А, цагаан гэж. Аа, энэ миний тийм ээ Төмөлцөө гэдэг хүн байсан тийм ээ. Тий. Тий. Мориор бол одоо би нэг дээр мэр хонгор монгор гэж гээд. Аагүй, тийм биш. Тийм биш юм байна тий. Өөрийн гэсэн зүстэй. Ийм. Энэ мөнх хоёрын хөх тийм ээ нодноо харагдсан тийм ээ. Нодлоо харагдсан тийм. Тий. Хэн билээ ах юм дөө? А, энэ хэний төв? Аа? Хэнийх юм? Хэнийх юм? Хэнийх юм? Чимбах юм уу? А, Чимбатын хөх тийм ээ юм байна. Энэ хоёр тэмээ ноднин яасан? А, энэ шинэ уралдаж байгаа тийм ээ үү те? Одоо ингээ тэмээг одоо мориор бол одоо нэг хурдан урагшин нүд юугаар ингээд хараа шинжлэх тэмээг ер нь тэгдэг юм уу? Тийм байгаа. Байгаа юм. Байлгүй яах вэ? Яа шинжих одоо чинь та хардаа хурдан тэмээг. За, одоо энэ нарийнхан дөө мөч гочтой шөвгөр хушуутай гээл тэгэл янз янз байна. Хушуун шөвгөр байх юм байна. Аа, хушуун шөвгөр урт. Нүд бас харах уу? Аа, нүд бас хурц мурц тиймэрхүү байна штэ. Аа, бас тод. Гоё юу байна гэж байна. Одоо тэр шар тийм ээ. Туурай нь одоо ямар вэ? Аа. Мөнх хоёрын хоёр тийм ээ, энэ хоёр юм байна. Ноднингийн яригц хоёр тийм ээ, энэ хоёр. Аа. За, сайн байна уу? Сайхан үлдэж байна уу? Сайхан сайхан үлдэж гэнэ үү? За, тэмээ хурдан уу? Одоо уралдах гэж байна тий. За. Телевизээр нэлээ харсан ах ч вэ. За, одоо тэгээ барайнд очиж байгаа сайхан уучлаа да. За, хэзээ айрагдчихсан нодлоо. А, ноднин айрагдсан хоёр тийм ээ, энэ хоёр. Мөнх хоёрын хоёр тийм ээ. Тэр цаатлын хар малгайтай тийшээ урагшаа явж байгаа. Шокко. Энэ лагер өдрөх. А, энэ шар тийм ээ ноднин манай сумд түрүүсэн тийм ээ. Шар шар гэж ярих уу? Шар тийм ээ тий. Аа. Залуу яач пүрэв байна уу та? Пүрэв дэржийн шар тийм ээ өөрөө уралдаж байна. Өө, зөв. Тий, өөрөө унаад өөрөө уралдчихдаг. Тийм ээ тий. Мориноос амар юм шиг байна манд бол. Тийм ээ. Унаач хөөхд олдохгүй амар байхгүй. Тий. Болохгүй л өөрснөө суучихна. Морийг чинь нөгөө нэг даатгал матгал гэл бөө юм болдог штэ. Тийм байхгүй. Аа. Тийм амар. Ер нь бол одоо насны юу одоо насны хязгаар байхгүй. Байхгүй. Жингийн хязгаар ерөөсөн байхгүй. А, юу юу? Тэмээ юу? Тий. А, энэ юу байгаа? Тайлаг гэж нэг уралддаг. За, тэндээс л эхлэх үү? А, тайлаг гэж нэг уралдаа. Тэгээд тэрнээс дээш бидүүн тэмээ гэж уралддаг. Нас нь бол хамаагүй холилдоол. Тайлаг юу хоёр ялгаж. Аа, ялгаж. Тайлаг гэж одоо хэдэн хэдэн нас нь билээ? Тайлаг гэхээр одоо 3 4 настай тэмээг тайлаг гэж уралдаад байгаа. Тэрнээс дээш болохоор тэгээ нэг уралдаж чадах юм Аа, зөв. Одоо морьсыг сойж моохын тулд одоо тэмэг одоо яасан бэ? Бас л Унаж хөнгөрүүлж бариад л тэгэл бас л уралдаж барьж янз янзаар л сойж дээ. За. За тэгээ бариан дээр очиж байгаа сайхан хуучлаа да. Та одоо 5 км энэ ирсэн үү? Та ер нь бараг болж байна. За эндээс гарах уу те? Тэгнэ. За. За тэгээд Артан тэмээнийхээ сайхан хөлн хөнгөн байж хурдан байх болтугай гэж сайхан ерөөе. За. Залуу үе даваасран гэх юм. Мөнх хоёрын улаан тийм ээ. Хойноос орж ирж байна. Тэр цогиод байгаа. Аа. Тийм байна. Тэр урдлын. За түрүүлж яваа бол ноднонгийн түрүүлсэн шар тийм ээ. Хошуулдаад гараа авчиж байгаа юм байна. За ноднин түрүүлсэн. Аа ноднонгийн түрүүлсэн шар тийм ээ. Хошуулдаад гараа авчиж байгаа юм байна. Аа тэгээд ер нь хайрагдсан тэмээнүүд л юм байна да. Жилээс жилд их өргөн дэлгэр болж гэнэ үү те? Аа манай сум багийнх уу? Одоо өөр сум харийн сумын харьяагаар л явж байгаа. Сумын л харьяатай тэмээнүүд байгаа. Ноднонгийн түрүүлсэн гурван тэмээ ер нь явчлаа тэр түрүүлээ тасраад. Хоёроос хоёрг нь бас их нарийн биз. Аа. Битгий цогуул. Өөрөө уяад өөрөө унаад явчихдгаар их давуу талтай. Тийм байна. Харин морийг бодоход тийм юм аа. Одоо ам амын одоо яг л морьтой адилхан нэг ам. Аа тэгэл тааруулаад татаал явах нь ялгаагүй л тийм байгаа. Ялгаагүй. Аа. За түрүүлсэн шар тийм ээ. Хошуулдаал яваад байна да. Одоо дөнгөж эхэлж штэ. Тийм байна. Газрын тал өнгөрөөд ирэхээр л ер нь мэдэгдэнэ үз. Тэгнэ. Одоохондоо бол ингээл. За машины визээр бол одоо нэг 30 30-тай л ер нь явдаг юм байна тий. 30-тай л явдаг юм байна уу? Тийм байна. 20-тай 30-тай л явдаг юм. Аа. Ер нь бол тэмээ одоо хэдэн хэдэн жил одоо ер нь уралдуулаад тэгээ ер нь болох уу? Тэмээг үү? Тий? Хэдэн удаа ордог? За ер нь юу штэ. Тэмээ чинь яг нэг жил таадаг юу тээдэг гэдэг утгаараа бас морийг бодоход арай л олон жил. Олон жил явах уу? Наслан нас нь бол Одоо ийм сайхан Монгол энэ бас нэг тэмээний өв соёл шүү дээ. Тий. Бас л тэмээ гэсэн өөрийн гэсэн бас л залуу шиг те. Аа. Одоо тэмээний хэрэгсэл нь өөрийн гэсэн бас нэг зориултаараа хийдэг бас нэг энэ уяа соёл нь бас тааруул уях гэдэг одоо бас л. За машин одоо гарчаас. Таны тэмээ хаана явна? Та уйсан. Миний тэмээ одоо энэ цагаан тэмээ. Хоёр тэмээ. Саатлын цагаан тэмээ явж байна. Төмөлзий ингээ залуу уйсан. Аа. Тэрийг оруулж байгаа араас нь явж байгаа нэг өргөн газар дээр байна. Сумандаа бол одоо тэмээгээр тавд ордог сум шүү дээ. Манай цагаан чулуу сум маань тийм ээ. Аймгаас тавд ордог. Аймгаас тавд ордог. За. За сайн яриад яриад. За энэ миний нэг тэмээ явж байна. Энэ таны тэмээ юу? Аа. Танай хүн унаж байгаа юм уу? Үгүй. Өөр хүн л уралд болж байгаа. Эмэгтэй өөртөө суугаа ирэх юм байна тий. Аа, эмэгтэй хүн уралдана насны хязгаар байхгүй, шин аргаалцахгүй наадах чинь. Тохиромжгүй цаг л да бид чинь. Аа. Тийм дулаарчихсан цаг болохоор. Ер нь ямар цаг үед нэг сайн байх вэ? Өвөл л тэмээний чинь хамаг эдлэгээ хэрэглээ унуулаа онолгоо өвөл. Өвөл их сайн байх. За. За уртлынх одоо Пүрэвдоржийн шар тийм ээ. Ноднонгийн түрүүлсэн шар тийм ээ. Тэр нь сөрүүлж явна да. Хоёр доор явна. Хоёр доор явна Чин Батын шар тийм ээ. Гөх тийм ээ гинэ. Энэ өөрхий одоо юм тэмээ маань одоо хамгийн хурдтар давхиад байгаа юм шүү дээ тий. Аа тийм ээ. Тий. Цогхороо нэг явдаг юм тэгээ цогхгүй гүйж ээж л тийм ээ. Энэ хурдан байдаг. Одоо юу хөөс энэ За энэ одоо бас л тэгээд уян соёл галдсных л байгаа байх л даа. Аа бас. Гүхэрдэг тийм тийм ээ бас байна. Одоо өөрөө суучихсан явна уу? Пүрэвдорж өөрөө суусан байна. Пүрэвдорж аварга шар тийм ээ. Өөрөө уяад өөрөө одоо унаад орж явна. Тийм байна. За араас нь одоо тэр дахиад нэг хөх тийм ээ хэний тийм ээ. За тэр Чинбатын гөх тийм ээ араас нь ноднон айрагдсан. Мөнх хоёрын удаан тийм ээ. Орж ирж байна гурав дээр. Эхний таван тийм ээ. За тэрний Баяр мөгний улаан тэмээ гэж Энхбаатар унсан улаан тэмээ тавт явна. Наадах нь хэний тэр Дэмүүдийн Даваасүрэнгийн тийм ээ. Гурав дээр дөрөв дээр юм байна. Тийм ээ бол одоо нэг бас сайхан байна, бас сайхан байна. Ер нь өшөөч давхар сайхан бас ам энэ бас тааруулж явж байна бас. Тэмээ бол нэг төсвөртэй одоо. Тэг хүүхдийн адуун төсвөртэй. Манай Хөвсгөл аймгийн тайга тэмээ байдаг шин бэ. Өөр тайгад. Оо за. Тийм ер нь халуун газар ихгүй ямар ч газар дасан зохицсон явдаг байх. Тийм баха адуун хүйтэн төсвөртэй. Хүйтэн төсвөртэй. Тэр Монголын одоо тэр цайны зам мам гээд л одоо ер нь дээр үеийн худалдаа 8 ингээд одоо урагшаа бүр ингээд одоо тий тэр болоос явахгүй одоо ерөөсөө ганц ундаг болоод яг ингээд Ачдаг. Ачиж тээж явж байсан мал жин тээдэг юм жин тээдэг Монгол тэмээ байсан байгаа шүү дээ тий. Одоо бас тэгээд Дэлхийн түүхэнд одоо бараг бичигдэж шүү дээ тэгж хол одоо жин тээж явсан. Тэрний өв уламжлал болгоод манай одоо энд чинь тэмээ хомнуулж уралдуулдаг юм шүү дээ. Одоо. За жоохон урагшаагаа жоохон чичгээд. Одоо тэмээ уралдаа дараа нь одоо юу болох вэ? Танилцуулаач. Тэмээ уралдаад тэмээ хомноод сайхан босын тэмцээн болно тэмээтэй. Тэгээд дараа нь юу болоод сайхан ат шалгаруулна. Гэж байгаа. Шагаа шүүрнэ гэсэн үү? Тэмээн дээр шагаа шүүрэхийг энэ жил шинээр оруулсан. Шинээр оруулсан. Тэр нь одоо ширээн дээр тавьж байгаа тийм. Ширээн дээр тавьж байгаа тэмээн сонгооч. Их сайхан өв соёл байна шүү дээ. Энэ манай монголчууд одоо гэр бүлээрээ ирээд одоо жил болгоны 20 сарын 20 сар гаргаад болдог юм байна шүү дээ, тий? Тий, над нь 2 сар гаргаад Цагаан чулуу суманд ирээд бол энэ сайхан монгол наадам болох тэр дундаа тэмээний энэ сайхан наадмын өв соёлыг бас үзэж болох нэ. Говийн тэмээний баяр үзэж болох байна. Сүүлийн жилүүд бас энэ тэмээний наадам их сайхан өрн дэлгэр бас сум орон нутгад бас хийдэг болсон байна. Говийн аймгуудад хийдэг. Одоо сайхан одоо дэлгэрч цаашаа өв соёл маань дэлгэрээд явна шүү дээ. Малчин түм маань сайхан идэвхтэй болж ирнэ. За хурд байгаа Хургадоржийн шар тэмээ. Цаана одоо хэний тэмээ? Мөнх хоёрын улаан тэмээ над харилцаа улаан тэмээ. Ам үйлүүд бас зэгцээд ороод ирж байна. Чинмутын гөх тэмээ гурав дахь яваад. За айргийн дөрвөн тэмээ ер нь явж. Одоо энэ тийм байна. Айргийн тав гээд л одоо яг адилхан юм шүү дээ. Тийм тий айргийн тав бол. За дөрвөн тэмээ бол ер нь бол их сайхан зөрчиж явж байна даа. Пүрэвдоржийн шар тэмээ. Дөрвөн тэмээ бүр дөрвүүлээ зэрэгцээд ороод. Тийм байна. Пүрэвдоржийн шар тэмээ жоохон өлдөнгөө аятай. За тэгж. Даваасүрэнгийн Өстө явн чангарч байна дээр хоёр. Даваасүрэнгийн гүрэн тэмээ л ерөнхийдөө өнгө авч байна даа. Чинбатын гөх тэмээ. Тийм байна. Хүчтэй байна. Тийм байна. Энэ нэг хэний Пүрэвдоржийн шар тэмээ. Хэний тэмээ дээр цаа. Мөнх хоёрын ордуулаан тэмээ. Мөнх хоёрын ордуулаан тэмээ. Тий, хордуулаан тэмээ. Ноднон айрагдсан тэмээ. Айрагдсан тэмээ. Тий. Пүрэв тэмээ нэлээ явж байна да. Тийм ба. Араас бүр дорж байгаа. Пүрэвдоржийн шар. Тэмээ орж ирж байна. Шар тэмээ орж ирж байна. Энгийн түрүүсэн шар тэмээ. Цаатлын дөрөвтэй одоо тэмээ хэний тэмээ? Тэр мөнх хоёрын улаан тэмээ ноднин айрагдсан тэмээ. Аа зөв зөв. Таны тэмээ одоо хаана вэ? Аа миний улаан тэмээ энд үлдсэн юм байлгүй дээ. Хэдэн жил тэмээ уралдуулж байна? А манайхан ерөөсөө энэ ноднингоос л хойш. Ноднингоос хойш хоёр тэмээний баяр хийж байгаа. Хоёр дахь жилдээ явж байна уу те? Тийм байна уу. За тэгээд одоо улам уламжлал болон сайхан өргөн дэлгэр маань сайхан дэлгэрч болтугай гэж сайхан ерөөж байна. За ерөөл орлоо. За ингээд барайны газар та бүхэндээ энэ сайхан хатан тэмээний уралдааныг үргэлжлүүлэн хүргье. Мөнх хоёрын улаан тэмээ. Мөнх хоёрын улаан тэмээ юу? Мөнх хоёрын улаан тэмээ түрүүлж ирж байгаа юм байна. Сайхан орж ирж байна. Тийм байна. За ингээд Чинбатын гөх тэмээ хоёр. Ноднин айрагдсан тэмээ энэ улаан тэмээ. За Чинбатын тэмээ хоёр. Чинбатын гөх тэмээ хоёр, гуравт Даваасүрэнгийн гүрэн тэмээ энэ орж ирж байгаа юм байна. За Пүрэвдоржийн шар тэмээ дөрөв. Дөрөвт орж ирлээ. Тийм байна. За тавын тэмээ орж ирэхээр болоо. За одоо айргийн тавд хоёр тэмээ зэрэгцээд хэний хоёр тэмээ харагдаж байна? Танихгүй байна арай болоогүй. Хурдан ахтууд. За айргийн тавд. Манай тэмээ байна. Танай тэмээ юу? Оо за. А энэ болохоор хэний Баяр Магнагийн. 6 Баяр Магнаан гүрэн тийм ээ Инкубатор. За, өөрийгөө сайхан танилцуулаарай. Тэмээний угшлаа ханаасаа гаралтай вэ? За, намайг Мөнхбаяр овогтой Төвчин дорж гэдэг. Тэмээний угшил маань манай Чон Батхын сүргийн угшилтай. За. Хэдэн жил унаж байна? Уралдаад ноднин л уралдаад ингээл 2 жил. 2 дахь жилдээ явж байна уу? За, энэ Тэмээний наадам ер нь ингээд үргэлж цаашдаа зохион байгуулагдаад явбал бас хэр байна? Сэтгэлээ бол. Сэтгэл сайхан байна. Энд зохиогдоод байвал улам тэмээний уралдаан өргөн дэлгэр байхаа. Өргөн дэлгэр олон сайхан өв соёлууд одоо дэлгэрнэ тийм ээ. За, нас хэдтэй вэ? Нас 14-т. За. Одоо тэмээг ингээ унаа явж байхад одоо бас ам амаа ингээл татаа сулруулаад бас явахад байх тий. Оршихуй шиг. Тэгнэ. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. За, сайн байна уу? За, баяр хүргэе. Хоёрт орсон уу? Тий. За, өөрийгөө танилцуулаач хэндөө. За, Мөнх хоёр овогтой Лхагвадорж гэдэг. За. За, тэмээний наадам их сайхан болж байна. За, сайхан сэтгэлээ хуваалцаач. За, сайхан байна. Одоо хоёроор орлоо. Аа. Барайнаас гараад ер нь бол тэгээд нэг урд нэлээ явж байгаа даа шүү дээ, тий. Аа. Явн чангарлаа шүү дээ, тий. Манай Чумбаах хөгжилтэй тэмээ байгаа. Аа, за. Тэгээд тэднийхээс авсан бас их ордон тэмээ. Хоёр тэмээ байгаа. Гурван тэмээ ч байгаа. Хэдэн жил унаж байна? За, 2 жил. 2 жил унаж байна уу? За, энэ наадмын одоо сэтгэлээ хуваалцаач юм байна. За, энэ сайхан болж байна уу? Энэ гол усан тэгээд үргэлж одоо тогтмол сайхан зохион байгуулаад яваасаа гэж бодож байна уу, тий? Аа, тэгэлгүй яах. Одоо тэмээний соёл ч бас Монгол улсын бас нэг өв соёл дийлгэрч шүү дээ, тийм ээ. Таван хуршуу малчин тавуулаа өөр өөр ингэсэн өв соёлтой. Яг түүний адил тийм ээ. Одоо ингээ унаа явж байхад одоо яах вэ? Бас ингээд уяас ам амын одоо бас ингээ татаад бас л морьтой адилхан. Тий, ер нь тий. За. За, дүүдээ амжилт хүсье. За, баярлалаа. Сайхан тэмээний сайхан өв соёлоо тээж явж байгаа. Олон сайхан тэмээчид малчид бас ирсэн байна. За, Пүрэвдорж агчтай ноднин тэмээ түрүүлсэн. Түрүүлсэн. Энэ жил одоо ам хэдэд орчихов? Аа, энэ жил дөрвөөр орчлоо. Дөрвөөр орчлоо. Тий. Аа. Одоо олон жил уяж гэнэ үү? Аа, ноднингоос эхлээд уяж байна. Тий, ноднин жил хоёр. Тэмээг ер нь уяж сойход бас адуунаас арай мэдээш бас өөр байгаа. Аа, арай өөр байгаа тий. Тэр талаас нь та бас сайхан тайлбарлаач. Аа, тий, одоо тэмээ болохоор нөгөө хүүхэд хүүхдэр хөөрцнөрөө уяж унадаг болохоор зүгээр юм байна оо. Өөрөө соогоод өөрөө унаа явчихдаг юм байна шүү дээ. Өө тий, өөрөө соогоод өөрөө унаа явчихдаг. Аа, эмэгтэй хүн ч унаж болно. Тий, эмэгтэй хүн унаж болно. За, энэ тэмээнийхээ талаар сайхан танилцуул. Таны унаган тэмээ юу? Оо, энэ миний бодхон тэмээ. Аа. Одоо уяа сойж моож явхад одоо тэгээд одоо бас уяа сойлгоор бас ингээл бас тааруулна. Оо, тааруулна. Аа. Тий, хэд үлжин унаал тэгэл тавиал ойр зуур хөдөлгөөл хонь малны цаагуур унаал. Аа. Адуу мал тэмээ малны цаагуур би бол байнга малдаа уначихдаг. Тэгж явахдаа одоо тэр уяа сойлгоо тааруулж. Аа. Хурдан тэмээг ер нь ингэж бас адуу шиг шинжих юу бас байна уу? Аа, байгаа. За, та тэр талаас нь бас нэг хэлж өгөөч. Тэгээ нарийн шилбэтэй. Шилбэн нарийн байна. За, сайн байна уу? Сайн байна. За, баяр хүргэе. Аа. Айргийн 3 дахь уу. Өө тэглээ. За, хэдэн жил тэмээ уралдуулж байна? Өө ноднин нэг үзээл энэ жил. Сумынхаа хоёр дахь жил. Тий, хоёр дахь жилдээ л оролцсон. За, нэр алдраа танилцуулаач. Энэний нэр алдар Чойн прэлжин Даваасүрэн гэдэг. Аа. Тий. Малч. Малзын Чавцаагагаар. Өө зөв. Залуу малч. Аа, залуу малч. Аав нь одоо хэн гэж вэ? А манай аавыг Чойн прэлж өгөөд Улаанбаатар хотод байгаа. Өө зөв. Тий. Тэмээг ер нь ингээд уяа соолгоор бас тааруулахад бас цаанаа бас л адуутад адилхан байх тий. Өө тий, адилхан. Талаас нь сайхан танилцуулаач та. Тий, одоо тэгэл тэмээгээ чи барьж байгаа сайхан хөнгөлөөл. Тэгэл ойр зуур явуул хол мол юмд явуулаа. Тэгэл аль болох гэдсийг татуулаад. Тэгэл жоохон хөнгөлөө асаасан. Тэгээ соогоол тий. Энийг сая нэг хэдэн хоног юу байсан арай жоохон дутуу байх шиг тэгээ унах гээд нэг сайн амьсгаа гэтэл байгаа. Аа зөв. Тий. Энэ наадмын талаар сайхан танилцуулаач. Өө өнөөдөр янз гоё байна. Хангаал сайхан байна. Гоё дулаахан шуургаас эхлэхгүй их гоё шүү дээ. Энэ таван хошуу мал чинь өөр ингэсэн өв соёлтой тий. Тий. Тэгэл энэ тэр дундаа тэмээний энэ наадам гэдэг бол одоо бас л тэмээний өв соёл. Одоо тэг яг л одоо энэ дээр хазаар ногтигдтэй адилхан эмээлгээл явдагтай адилхан өөрийн гэсэн одоо хэрэгслүүд нь бас өөрийн гэсэн одоо соёлтой тийм ээ. Тий. Энэ сайхан тэмээний өв соёлыг одоо. Дэлгэрүүлэхийн тулд одоо энэ сайхан тэмээний наадам бас зохион байгуулагдаж байна. Дөнгөж эхэлж байгаа юм байна. Сайхан соёл түүхийг одоо суурь болгож тавьж байгаа юм байна. Харин тийм байна. Тэгээ би ноднин нэг тэмээ уяад тэгээд ноднин 6-гаар яагаад энэ жил дагаа нэг ямар ч цай хэрэгтэй боллоо. Тэгээ гоё баяртай нөө. За баярлалаа дүү. За амжилт хүсье. За та нар ч гэсэн амжилт хүсье. Одоо энэ бүдүүн ат шиг ийм цул молоо яриад байгаа ийм нингэдүү. Нимгэн гэхээр алийг хэлээд байгаа. Энэ жоохон тарга муутай жоохон нимгэн таргатай л байхгүй. Одоо юм жоох бүдүүн бөөрөнхий бүдүүн биш гэсэн үг үү? Хавтгай гэсэн үг үү? Тий. Зөв. Өшөө юуг нь харах? Хошуу шомбогор байна гэсэн үү? Тий хошуу шомбогор. Тэгээ зарим нь бол тийм шөвгөрдөө хошуутай тийм сайн байдаг байдаг. Янз янз л тэгдэг юм би бас сайн тийм юм мэддэггүй. За хэдэн жил мал малж байна? Одоо нэлээд хэдэн жил мал малж байна оо. За. За баяр хөөргийг яхан. За баярлалаа. Айргийн тавд орлоо тий. Тэглээ хойноос сэтгүүлсээр гал орж ирлээ. Хойноос сэтгүүлээр. Тий. Нас залуу болохоороос бас тэгээд орлоо даа тий. Бас нэг одоо хэдэн 23 хийдийн жингийн бас нөлөөлөөгүй юу? Тийм байгаа л. Хэдэн жил тэмээ унаж байна одоо? Өө би ер нь багасаа ер нь тоолж байгаагүй. Ааха. Тоолж байгаагүй. Гэхдээ наадманд. Наадамд анх удаа л унаж байна юу. Тэмээний баяр одоо юу? Тий. Энэ жил унаж байна уу тий? Тий. Өө зөө. Анх удаа унаа тэгээд айргийн тавд орж штэ тий. Тэглээ. Сэтгэлээ уулзаж. Оо сэтгэл гоё байна өө ер нь. Тэмээ унаад ингээд давхад ер нь ямар идэм бэ бас. Гоё идэм байна. Аа. Ер нь гоё. Энэ ба сайхан Монголд одоо бас энэ өв соёл гэдэг чинь их ариун юм шүү дээ тийм ээ. Таван хошуу мал бол өөр өөр өв соёлтой. Тэр дундаа өнөөдөр тэмээний наадам гэдэг чинь энэ тэмээнд одоо зориулсан энэ сайхан тэмээгээ хүндэлсэн тий. Энэ тэмээний өв соёлыг дэлгэрүүлсэн одоо энэ тэмээчин бөгөөд энэ тэмээндээ зориулсан сайхан наадам болж байна тий. Тийм сайхан болж байна. Одоо хоёр дахь жилээ зохион байгуулж байгаа юм байна шүү дээ тий. Тэгээ ноднин би хотод байгаа ирж байгаа энэ жил оролцож байна. Өө зөв. Цаашдаа Монголд ирээдүйд ямар мэргэжилтэй хүн болох вэ? Би уламжлалтын эмчээр сурдаг. Одоо 3 дахь курс. Өө зөв. Тий амралтаараа ирсэн л. Аа. Төгсөөд одоо хаана ажиллах вэ? Төгсөөд ер нь яг шийдэггүй байна. Ойрхон л ажиллая гэсэн бодол суулаа. Аа за сум орон нутг руугаа чиглүүл тий. За зүудээ амжилт хүсье. За баярлалаа. За. Миний ажил ч гэсэн амжилт. За. Цэмбий авто гэрлэл нь 2014 онд байгуулагдаж автомашины гэрлийн чиглэлээр тасралтгүй найдвартай үйлчилгээ үзүүлж байна. Гэрлийн тусгал тохиргоо хийх, ламп солих, нүүрс солих, ледлийн суйрлуулах, төрөлжсөн үйлчилгээгээр үйлчлүүлэгчдийн итгэлийг үлдээсэн манай бодлого. Цэмбий авто ертөнц нэрийн дор үйл ажиллагаа нэгтгэн автомашины гэрлийн салбартаа тэргүүлэгч болох зорилготой тасралтгүй хөгжсөөр байна. Цэмбий авто гэрлэл. Ивент тэтгэгч Итүүгэн урлан бид чанарыг эрхэмлэн урлана. Гоёхон цаас дахин боловсруулаагүй байгалийн анхдагч түүхий дээр хийсэн 100% эко цаас. Дахин боловсруулалтанд ороогүй учир эрүүл мэндэд хор нөлөө үзүүлэхгүй, химийн бодис агуулаагүй, нэм бактери үржүүлэхгүй, харшил үүсгэхгүй, зөөлөн, ус даах чадвар сайтай хамгийн сайн эко бүтээгдэхүүн юм. Өдөр тутамдаа эко бүтээгдэхүүн хэрэглэж зуршил болгоцгооё. Холбогдох дугаар 77 12 66 55. Гоёхон брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Сүнгэр компани. Уламжлалт, борцтой, боорцогтой, хийцтэй цай. Монгол амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Сайхан тал цагаан будаа байгалийн шимийг шингээв. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Өлзийт тал компани. Үхрийн борц уламжлалт Монгол зоог. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Монголчуудын хүндэтгэл бахархлын бэлэгдэл мөнгөн аяга. Оргилуун мөнгөн аяга. Мөнгөн аяганы уламжлалт хийц. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Nissin Oil Mongolia 100 жилийн түүхтэй Японы тэргүүлэгч хүнсний тос. Nissin Oil албан ёсны эрхтэйгээр худалдаалагдаж эхэллээ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Nissin Oil Mongolia 100 жилийн түүхтэй Японы тэргүүлэгч хүнсний тос. Nissin Oil албан ёсны эрхтэйгээр худалдаалагдаж эхэллээ. Нэвтрүүлгийн Ивент тэтгэгчээр Түнтгэр Манту үндэсний үйлдвэрлэл Монгол амт танд хамгийн сайхан амтыг мэдрүүлнэ. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Шувуутайн гол компани өвөг дээдсийн хоол цайны соёлыг зүүн заан брэндтэй сэтгэлээ шингээж бүтээв. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Camwell брэнд энгэний хоормог өдөр бүр эрүүл. Ивээн тэтгэгч Биелэг хүнс компани Монгол уламжлалт зоог жинчин бууз банш өв соёлоо дээдлэе. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Ариун фарм галгүй ч буцлан тансаг амтыг богино хугацаанд. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр Гэгээ гоёл брэнд Монголын уламжлалт өв соёл зүү ороож оёсон арьсан ширэн бүс нарийн гар урлал ур ухаан чамин тансаг хийц бат бөх чанараараа өвлөгдөн үлдэх үнэ цэнийг бид урлана. Гэгээ гоёл брэнд. Ивээн тэтгэгч Хангэ компани Орос тахиа Орос стандарт. Хангэ компани нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Triple M 100% далайн байцааны шаржигнуур чипс. Triple M далайн байцааны чипс нь 100% байгалийн гаралтай далайн байцаагаар хийгдсэн эрүүл мэндэд ээлтэй амин дэм эрдэс бодисоор баялаг хамгийн амттай. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгчээр эрч хүчийг сэргээх Даби ундаа. Завцаг багийн хамт олноос зохион байгуулж байгаа энэ тэмээний баярын үйл ажиллагаанд нүүдэлчдийн соёл иргэншлийг түгээн дэлгэрүүлэх, таниулах зорилгоор нийт тэмээчдэдээ энэ өдрийн баярын мэндийг дэвшүүлж амжилт хүсэн ерөөе. За сайн байцгаана уу та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За өнөөдөр бас Завхан аймгаас оны өмнө шалгаруулдаг аймгийн сайн малчдын шагналыг бас гардуулахаар ирээд өнөөдөр бас Төмөр гуайд бас аймгийн аварга малчныхын шагналыг гардуулаад өнөөдрийн энэ Жавцаг багийн тэмээний өдөрлөгт оролцож байгаадаа бас туйлын их баяртай байна. Тэгээд манай Цагаан жолооч сумынхан мөн тэр дундаа энэ Жавцаг багийнхан бол бас тэмээний соёлыг түгээн дэлгэрүүлэх энэ улсад бас өргөн дэлгэр сайхан оролцдог юм байна гэдгийг бас харж байна. Сая бас тэмээний уралдаан боллоо. Үнэхээр бас сайхан зүйл байна. Тэгээд нийт энд цугласан төр захиргааны болон ард иргэд та бүхэндээ удахгүй болох сар шинийн мэндийг өргөн дэвшүүлээд эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За та бүгддээ энэ өдрийн мэндийг хүргье. Сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Агтан тэмээр хурдан бай болтугай гэж сайхан ерөөе. За эсгээ туурахтан нэвтрүүлэг Монголынхоо 10 аймаг 80 гаруй сумдуудаар 22 оноос хойш өнөөдрийг хүртэл 4 жил одоо тойрч Монголынхоо өнцөг буланд очиж малчин түмнийхээ өв соёл үүх түүхэн одоо Улаанбаатар хотын TV5, 5 Эрдэнэ, MNC, Mass TV, TV7 гэдэг одоо улс даяар одоо үзэгч түмэндээ хүрээд 240 гаруй ангитай нэвтрүүлгийг одоо хүргээд байна. Энэ сайхан тэмээний наадам, өв соёл, үүх түүхийг бас тээж яваа малчин түмэндээ энэ сумынхаа нутгийнхаа эрд ардаас их талархаж байна. Үеийн үед энэ тэмээчин наадам үргэлж үн мөнхөг тэнгэр шигээ мөнхөд сайхан орших болтугай газар газраас олон сайхан хүмүүс өргөн дэлгэр бас сайхан үзэж таван хошуу мал нь арвай будаа шигээ арвижиж гал голомт нь хөх чанын дүрстэй мөнхөд ордорч морь жилдээ сар шинэдээ сайхан шинэлээрэй гэж сайхан ерөөж байна. За баярлалаа. Тийм ээ. Тэмээ гэж даатгсан таатай далдаас архан сүртэй гоо сайхан биетэй 32 зогдортой. Шилбэг шилдэг тайлаг шил баг инг тормны чин буян гишиг дэлгэр түгээ. Тэртээ энэ Жавцгийнхаа говийг тэмээгээр нь дүүргэж, тэл цацсан зэлээ бодхоор нь дүүргэж, төдөлгүй төм хөрхийн өлзийтэй сайхан өрөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Ингээд та бүхэндээ зориулаад Тишинхэн жанжин хэмээх сайхан дуугаар мэндчилгээ дэвшүүлье. Энд хуран цугларсан та бүхэндээ эрүүлэнх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. Ингээд үргэлжлүүлээд та бүхэндээ урлагийн гавьяат зүтгэлтэн Зэвэр Арвадан багшийн маань аялгау Бадар хундаг хэмээх сайхан дууг өргөн барья. За, баярлалаа та бүхэндээ. Тэгээд тэмээн сүрэг маань түн бумбараар сүмэрж болтугай гэж хүсье.